Yo, what's up, William Plus, Kai та бүхэндээ Plus өгөхөд бэлэн болсон байна. За, тэгэхээр өнөөдөр би та бүхэндээ нэгэн мэдээ өгөх гэж байгаа. Энэ юу гэхлээр rapper Цэцэтэй холбоотой мэдээлэл байгаа. Юу гэхлээр Vancouver хамтлагийн rapper нэр олон танигдсан Цэцэн билэг буюу Цэцэн энэ сарын 19-ны өдөр болохоор Crocus event бол live концерт бол хийхээр болж байгаа, та бүхэн бас сайн мэдж байгаа. Тэгээ бол тоглолтод болохоор Монгол The Meme Chat, Hennessy, Lensig маань Young Club гэх одоо байгууллагууд хамтран ажиллаж байгаа бөгөөд 5 цаг үргэлжлэх энэхүү тоглолт Lumino хамтлаг, Дуучин Ука, Дуучин Наму, Vancouver хамтлаг, Rapper Ginjin, Lil Tugi, Dondio, The Campus хамтлаг нар ирж бас ая дуугаа өгөх нэ. За, тэгвэл хэдүүлээ rapper Цэцэгийн хамгийн сүүлд гаргасан I Love Dance нэртэй уран бүтээлийг сонсоод эргээд уулзцаая. Толгой хоосон, намдан дуучин Цэцэн билэг, бусдын клуб, хэлбэр хоосон, толгой хоосон, намдан дуучин Цэцэн билэг, бусдын клуб. Шивээс байхгүй хууль гинж зүүхгүй, цацсан мөнгөө шалан дээрээс түүхгүй, хүлээ зөвшөөр данс минь офшор номер 1 гэж намайг хэлнэ офшор. Юм үзв нүтайлвгүй чи лүвий зүхэ болов, эцсийн эц бүгэж ордон пүүз өмсөх болов. Намайг дууд Монголын эрэгтэй уука мөнхөд оршин мөнхийн ус уусан motherfucker. Та нар таалагдахгүй байна, дууг чинь ойлгохгүй байна. Ахан та нарыг хараад ирэми чинь ялгахгүй байна. Намайг байхад энэ хип хопын босон өндөр байна. Жингээ овон жингээ байрна гүзээ алга хонгор маань. Улаан хэрүүч улаан балчинд багтана, цуцаан түрүүч миний шүтэ шүтэн жорлон дүүгээ бичв чамд гаргасан миний зам төрж байх чинь дуулж байлаа ахта юуч бити зам. Алив ахтай данс, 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 алив данс, алив данс, алив данс, алив данс, алив ахтай данс, алив ахтай данс, алив ахтай данс, алив ахтай данс. Ардчилсан манай нам. Миний ам, миний ам том. Том том том. Кайрогийн хийсэн ай, клипний үзэл сая, Facebook-ээ хай. Хай хай хай. Сүхбаатар дүүрэг 220 миний тойрог болдог юм болохоор болон бухны зурсан заяа төөрөг. Ах нар архинд орсон, бацаа нар хар тамхинд орсон, зүгээр суух эрх алга бидний хэл цаг нь ирсэн. Өдөглөө уусан, нам суусан, хэлбэр хөөсөн, толгой чинь хоосон, намдан дээр чинь цэцэн билэг, бусд нь көлөг, айц хүүц миний шүлэг. Бяруу болоогүй байж бухын басаар баасан тугал. Бух чинь байхад боожгоо очин босмол нүгэл. Хүүхний сайхныг шаасаа, хүлгийн сайхныг унсаа. Ча нартай мэдэж юу, алив ахтай дансаа. Алив ахтай данс, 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 алив данс, алив данс, алив данс, алив данс, алив ахтай данс, алив ахтай данс, алив ахтай данс, алив ахтай данс. Цэцэгийн тоглолт болох гэж байгаатай холбогдуулан та хэд бас нэг товч түүний талаар танилцуулахад 2004 онд Vancouver хамтлагийг байгуулж залуусыг бол байлдан дагуулж чадчихсан. Тэгээд тэр тухайн үед болохоор Excel дууг бол гаргаж бас 2008 онд Хүү дуу бол сонсогч хүртээл болгож байсан. Тэгээ 2017 Vancouver хамтлагийн анхны буюу UN 2N тоглолт бол Open Air бол хийж 5000 үзэгчдийг нэг дор цуглуулж чадсан байдаг юм байна. Тэгээ 2008 оноос бол Америк улсад сурч амьдарч байхдаа л өөрийн бие даасан уран бүтээлүүдэд эхлүүлсэн. Тэгээ энэхүү уран бүтээлүүд нь нөгөө эхлээд Миний пүүз бол дуугаараа бас залуус бол нэлээд байлдан дагуулж чадсан. Тэгээд анхны бие даасан 200 нэртэй цомог бол гаргасан. Тэгээ үүнээс хойш буюу 2009 онд Халзан толгой 2 соёо, 2012 11 онд болохоор Нийслэл хүү цомог бол тус тус гаргасан байдаг юм байна. За, энэ цомгууд нь болохоор Hi-Fi Records одоо хөгжмийн сүлжээ дэлгүүрүүдээр бол шилдэг борлуулалттай цомгийн жагсаалтад бол бүгд багтаж байсан бөгөөд үүнээс одоо 2012 цомог бол бүх орлогыг хүүхдийн асрамжийн газарт бол хандивласан юм байна. Тэгээ харин одоо хэдүүлээ мэдээнийхээ төгсгөлд Цэцээ болон УК хоёрыг гаргасан гараад ир дуу хүлээн аван сонсцгоё.. Ихэлдэн чамайг хараад ямар ч шалтгаангүй инээдэн. Чамайг судлаа, дагаад удлаа. Насыг чинь дагаж багандаа бодлаа. Баг зүдгүү, арих олдохгүй. Facebook дээр хаасан үс нүрдэхгүй. Нүдэнд дулаахан зүрхтэй нь зүрх. Instagram-ыг чинь үзэж алхан цагаа үрэх. Эр хүн байна даа, хөөрхөн охин харанда. Story хийхдээ Instagram-да чамайг судлаа, дагаад удлаа. Насыг чинь дагаж би баахан тоо бодлоо. Туранхай би, уранхай джинс. Дотор нь Benz, доогуур нь Vans. Англиар унгана, монголоор хуцна. Хятадаар хаазан намар Япон руугаа буцна. Энэ хот Next top model хүүхдийн зүү. Наруто гэрэлт гудамж битүү. Гэрте байхаас сэтгэл санаа гэгэлзээд хэцүү. Yeah, гараад ир ганган хувцас өмсөө залуу man. Гадаа чинь гадаад орон шигээ байна бурхан man. Хамт хаваржих хүнгүй байвал хохино. 103 сар single байвал үхэн. Цагтаа уралдаж, зугаа single оролдож, орой болгон найзуудаараа хуралдаж, хар шилний цаанаас сайрын нүдхийн бавж хийсэн да та нарыг бүгдийг. Өө бидний бурхан өглөө сэрэн урхан шараа тавь дархан ухаан Энэ хот. Гараад ир ганган хувцас өмсөөд охин маань. Гадаа чинь гадаад орон шиг байна бурхан маань. Гараад ир ганган хувцас өмсөөд охин маань. Гадаа чинь гадаад орон шиг байна бурхан маань. За ингээ удахгүй болох rapper Цэцэгийн тоглолт нь бас амжилт хүсье. Тэгээ бас манай залуучууд бас очиход бол бэлтэж байгаа тэр мэд итгэлтэй байна. Тэгээ бас ойд гоё тоглолтууд болсонгүй. Тэгээд энэ тав дахын орой хэдүүлээ хамтдаа. За ингээ Volume Plus Sky ялаа та бүхэн Plus өглөө өзөө болгон 17 болон 21 цаг 10 минут зүтг Plus байнга үзэж байгаарай. Тэгээ мэдээж entertainment тодорхойлолтой бүх л мэдээлэл зөвхөн Plus News авах боломжтой. Тэгээ мэдээж манай Instagram, YouTube, Volts-ийн маань Facebook-ээс зочлоод үзээрэй. Баярлалаа.